Сайн мэцхан өөрхөн мөндөд үзэгчтэй Монголын сагсан бөмбөгтэй холбоотой он сонирхолтой мэдээллүүдийг хүргэдэг Hoop News-ийн 26 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн хамтран ярилцахаар Оргил мөнхийн Инхбат хулнаар студид хүрэлцэн ирсэн байна. За орой мэндийг хүргэе. За энэ 7 хоногийн үед болохоор хаан шонхроо тасын үлгүүдийн үед 3 дахь тоглолт гарлаа. Мөн дээрээс нь SG Сэлэн Бодонсын 5 дахь тоглолт гарсан. Мөн дээрээс нь плей-ний тоглолтуудаас эхэлсэн байна. За хамгийн эхлээд плей-ний тоглолт ярихаас өмнө хөгжлийн лигийн талаар ярих гэж бодлоо. За хөгжлийн лиг манаас аваргууд нь тодорлоо. Western Warriors баг авраг авлаа. За энэ тоглолтыг үзсэн үү? Үзсэн. Ер нь хөгжлийн лигт энэ үйлрэл эхэлснээс хойш л нэлээд сонирхолтой өрсөлдөө яваад байгаа. Тэгээ тэрийг хөгжлийн лигт тоглодог тоглогч нар нь хүртэл нэлээд сайн дурдчихсэн. Тэгээ ирж байгаа лигоноор тоглогчтой явж гисэн нэлээд чансан өндөртэй сайн лигонууд ирсэн багууд хооронд маш их халаас илгээ үйлрэл дундуур явагдчихсэн. Тэгээд хожигдлохгүй хамгийн удаан цувралаа үргэлжлүүлж исэн баг нь л хөгжлийн лигийн авраг ямартайч боллоо. Тэгээд сагсан бөмбөг сонирхчид маань сайн мэдэх байх Хамбугхийн баг гэдэг юм. Тэгээд ер нь хуучны нөгөө алдар танангаар тавьсан бүрэлдэхүүнээс ерөнхийдөө босоод ирсэн ийм барууны дайчид гэдэг нэртэй баг явж тэгээд ер нь гэхдээ хожигдлгүй цувралаасаа л бараг тодорхой байсан да. Хин энэ хожлын цувралыг зогсоох уу, хин хамгийн хүчтэй өрсөлдөөнийг үзүүлэх үү гэж явж исэн. Тэгээд Ундраг Найтсын эсрэг тоглоод ямартайч маш гоё хожлыг аваад араас нь TLG-ийн эсрэг тоглоод финалийн цувралтай ингээ 3-1-ээр ямартайч аваргаар тодорсон байгаа. Тэгээд дээдлэгт дэвших нь бол тодорхой болсон. Тэгээд ерөөсөө Western Warriors-ийн цуврал болгоо яг финалийн цуврал шиг тоглолт болгоно маш сонирхолтой болсон. Ерөөсөө яг сүүлийн бүч шийдэгдсэн ийм тоглолтууд бас. Тэгэхээр маш амттай аврагын цом байсан гэж хэлчихэд бол буруу. Тэгээд Бэл гээд нэлээ урд чадсан үнэхээр гайхалтай шүү дээ. Лигоноор тоглож байгаа нь хүртэл нэлээд сайн шийдэлттэй. Бэл гээд ерөөдөө дээдлэгт тоглож байгаа тамирчиднаас лигоноруудаас ч дутхааргүй. Тэгээд цалингийн өвчс нэлээд өндөр сонсогдсон. Тийм лигонортой. Яг финалийн цуврал бол 3 тоглолт гурваланд нь ер нь TLG онооны тэргүүлт ихэнх хугацаанд байж байгаа. Тэгээд ялтч нөө төгсгөлтөөр туршилттай тамирчтэй юу хөө мэдж байгаа. Тэгээд яг сүүлийн тоглолт финалийн 3 дахь тоглолтыг би эхний 3 үеийг үзчихэд 4 дугаар үе рүү 21 онооны зэрэгт орсон шүү дээ. Тэгэхээр тэгээд дуусчлаа гэд хайцсан байж исэн чинь яг нөгөө Facebook дээр Reels нэмэр яваад Bradley Beal-ийн 3 оноо шидлээд тэгээд энэ юу болоод ингэ харсаж барьсан байсан шүү дээ. Тэгэл Bradley Beal гэж тэр тамирч юм слайдч бол нэг өөр тийм клатчтай. Тэгэхээр гоё илээ. Тэгээд 4 дугаар үеэр бас Болтбатрын тэр нөгөө нэг амар 2 дахь боломжууд тэгээд нөгөө дээшээ явж байгаа нөгөө найдвартай оноонууд нь ялчгүй багтаа маш том bijлэг авчирч өгсөн доо. Тэгээд манай лигийн багууч одоо өөр тоглогчийн хайлайтыг үзээд лигоноор тоглогчийг сонгох шүү дээ. Яг ингээд Монголд ирээд эдээшсэн тоглоод үзсэн тоглогчийг авах туртай учраас ирэх улирлаас магадгүй бэл дээд лигийн аль нэг багт эсвэл Western Warriors дахиад ирэхийг хүсэхгүй. За тэгээ хөгжлийн лигтээ Western Warriors-ыг харахаар бол Тэмүүжин, Гангайн Бэлгүн, Болдбаатар гэл яг сагсыг бол эртнээс үзчихсэн хүмүүсийн танил хүмүүс эргээд ирж байгаа л гэсэн үг. Зарим TLG-ийн хувьд бол өнгөрсөн жил дээдлэгт тоглож исэн үзэгч нар ч гэсэн сайн мэдэх баг. Гэхдээ бүрэлдэхүүний хувьд бол нэлээд туршлагатай тоглогчдоор энийгээ зузаат татсан. Тэгээд хагас шишээд болохоор ер нь бол улирлаа 2 дугаар байраар дуусгасан баг 15-7 гэсэн амжилттай. Тэгээ хөвсгөлийн нэг үе гээд бас их чанартай сайн хөвсгөл нэг үе те чанартай сайн баг байгаадсан. Тэгээ бүсийнхаа энэ өрсөлдөгчдийг хожоо гараад ирсэн. Ялангуяа тэр хагас шигшээ цуврал бол маш гоё цуврал болсон TLG-ийн хувьд. Тэгээ даврын цувралтай хараад харамсалтай. Тэгээ тэр хөллөдөө дандаа алдчихж байгаа. Мөн дээрээс нь нөгөө TLG төшөө багны хувьд 4 улирал дараалал плей-ин тоглож байгаа гэсэн үг. Тэгээд хэдүүлээ хамтдаас Brewskor Mongolia-с болон TLG төшөө багны плей-ины тоглолтыг хамтдаа харангаа ярилцаад явцгаая. За энэ тоглолт маш ойрхон онооны зөрүүтэй тоглолтууд болсон. Тэгээд сүүлийн 2 минутанд ер нь аль шийдэгцэн гэхэд болно те. Тэр өдөр Оргил мөнх бас тайлбарт хийсэн үү? Энэ тоглолт хэрхэн болж өнгөрөв? За тоглолтын баг 4 дугаар үеийн сүүлийн 2 минут хүртэл Монголиас баг оноо дөрвөлтэй байсан. Тэгээд Бацргийн Сүхбат дээдлэгч гэсэн яг л нэг харагж ирсэн зүйл эхний хагаст маш сайн тоглолдог те. 3 шидэлтүүд оноогаад эхний хагаст 18 оноог авсан. Харин 2 дугаар хагаст яг оноо авалт том боломжтой байсан ч гисэн. Тэгэл эцсийн дүндээ баг нь хожигдлуулсан. Тэгээд яг одоо энэ бөмбөгтэйгоо Сандрас гэж энэ залуу үнэхээр зогсоож чадаагүй. Тэгээд яагаад чи мэдгүй энэ Сандрасыг яг үнэхээр нэг эсрэг нэг бол хамгаалж шинж чадахгүй байсан Монголиасаас. Тэгсэр нэг Гутеррес гажуулагч хамгаалтын хөлбөрөө өөрчлөхгүй дандаа хувийн хамгаалт авсаар л байсан. Сандрас зүгээр бодогтой талбарууд арай л оноонууд аваадсан. Тэгсэр жуул тоглолт дууссан да.
Тэгэд энэ Монголын шинэ легоноор таймарчин Greenway гэж шинэ залууг төдийлөн их ашиглаагүй. Тэгээд талбай дээр байх хугацаанд гэсэн оноо авалтын дээр бол тийм сайн бас ялчгүй байгаагүй л дээ. Тэгээд одоо ер нь нэг их олон тоглолт хийгээгүй тийм. Ерөөсө тоглолт хийгээгүй байж байгаа шууд плей-ин дээр орж ирнэ гэдэг бол хэцүү л тийм. Galloway харин их онцгой байсан энэ тоглолт. Тэгээд үүн дээр нэмээд юу гэдгийг миний нэг харамссан зүйл гэх юм бол Aaron Jones эргээд дээдлэгтэй байжсэн бол багасаа хасагдаагүй бол гэсэн нэг юм зүйл бодогдсон шүү. Гэхдээ яа. Сов шанхруудад удирлыг хэлүүлээд зөвлөлтөө. Норвол бэл хамаагүй л л дээ. Эсвэл дахин очсон болчих. За тийм бас тийм юм байвал. Тэгэд Монголиасуугийн бас холбогч нар яг үнийг хэлээд энэ дээр төгөлдөр аягүй муу байсан шүү дээ. 24 секундд баг 20 нь өөрөө бөмбөгийг залцсан яг юу их гээд байгааг нь мэддэхгүй. Тэгээд тийм чухал үе дээр яагаад бас торшилтой холбогч насан заргалыг гаргаж ирсэнгүү гэдгийг их сонирм. Ботарогийн хувьд бол асуудалтай байсан шүү дээ. Тэгээд бүр багийн бүрэлдэхүүнээс гарсан байсан. Тэгээд Юташ Монголын спагийн хувьд яг ингээд хэдий улирлан дуусаа те удаа хугацаа өнгөрч байгаа ч гэсэн Galloway за тэгээд Испани дасгалжуулагч Катеризиг аваад үлдсэн нь бол би бол сайшаалттай гэж харсан. Тэгээд энэ тоглолтноор Монголоос юу ч болоогүй л тий. Оноо авалтан дээр Сүхбат байгаа Galloway яваа. Гол нь Galloway дээр ерөөсөө тийм зорилттой бөмбөгнүүд маш цөөхөрдсөн. Яг доор хатгуулаад Galloway-ээр тоглох гэсэн юм биш. Galloway өөрөө нэг 20 дахь боломжийг үүсгэж оноо авдаг ч юм уу те. Тиймэрхүү зүйлс. Тэгээд цэлмэг оноо авалтан дээр хангалтгүй үлзий уут байхгүй, авираа авахгүй. Эдгээр ерөөсөө Сүхбат нэгт маш олон удаа ISO тоглолтыг хийсэн бөмбөгийг өөр дөр удаасан холбон тоглогчоос ямарч найруулга байгаагүй. Эсвэл дор ижил 15 секунд бөмбөг өөр дөр нутчихаа. Цааш ямарч өрнөл авахгүй болцолтоо. Тэгээд эсрэгээрээ TLG бол ерөөсө бүх юмыг айгуу гоё хийсэн шүү дээ. Тэгээд Сандерс нь болоод исэн, Сандерс татгуулаад исэн. Тэгээд холбон тоглогч ганц төмөр үед юм бид энэ тэд нар яг ямар үед юу их айгуу сайн мэдчихсэн. Өнөөдөр тэгээд бас плей-ины тоглолтын 2 дахь тоглолт магадгүй яваад дууссан байх болов уу. Тэгээд та бүхний хувьд бас яг энэ хоёр тоглолтоос дүгнэхэд хэрвээ тэгвэл бүрэн скор Mongolian Spag TLG-г хожихын тулд ямар байвал илүү зүгээр гэж харж байна. Одоо яг бид нар ингээд ярьж байгаа тоглолтын шийдэгдсэн байна уу эсвэл TLG дээдлигийн баг болсон уу гэдэг нь аль хэдийн шийдэгдсэн байна. Тэгээд миний хувьд бол 3 тоглолт гаргасаа л гэж бодож байна. Тэгээд дээдлигт орох энэ плей-ины тоглолтууд үнцэнтэй өрсөлдөөнтэй байгаасаа л гэж бодож байна. Легонор тоглогчдын зөрүү энэ хоёр баг дээр нэлээ үүссэн баха. Одоо тэр сүүлд аваад ирсэн Quarry Greenway гэх тоглогч болохоор 32 настай тоглогч байгаа байхгүй. NCAA 1-р дивизонд багхан тоглоод ерөнхийдөө 3-р дивизонд тоглож исэн байсан. Тэгээд Вислигийн оронд ирж байгаа тоглогчтэй энэ тоглогчийг хэн авчирсан бэ гэж багийнхнаас нь очиод асуусан. Дасгалжуулагч өөрөө сонгож авчирсан. Өөрөө дуудсан тоглогч нөө гэж хэлж илээ. Тэгээд 2 сарын 25-наас хойшоо Mongolian бүтэн 1 сар тоглолт хийгээгүй байжгаад ороод ирж байгаа. Нөгөө баг нь болохоор дөнгөж нэм гарагтны финалийн цувралд тоглолцоод одоо нөгөө халуунаараа гэх юм уу бүрэн ойлголцлоор ороод ирсэн баг болохоор 38 минут тэргүүлж чадахгүй зэрнээ сүүлийн 1 минутанд тэргүүллийг авчиж байгаа байхгүй. Тэгээд энэ Сандерс бол бүр асар өндөр ур чадвартай гоё тоглогч байлаа шүү дээ. Семифиналд 29 оноо дундчилсан, финалийн цувралд 19 оноо дундчилсан тоглогч гэж байгаа байхгүй. За Аарон бол яг хөө тэгээд бас л яг хэрэгтэй байлаа. Сая Сүхбатаас өөрөөр бага оноо алтаар тэргүүлсэн 4 тоглогчид дандаа легонрууд байгаа шүү дээ. Тэгэхээр яг легонрын зүрүүн дээр Вислиг явуулснаасаа болоод Mongolian плей-ины тоглолтууд дээр жоохон харамсгаар нөхцөл байдал үүсчихвээ гэж бас бодогдсон шүү. Тэгээ би яг энэ тоглолтын дээр ажиллаж исэн. 38 минут болоод яг сүүл буух гад нөгөө бид нар ярилцлага авахтаа бэлддэг штеп. Би бүр Сүхбатаас ярилцлага авах гад бэлдээд бүр ингээ асуултууд ингээ жагсаацсан ингээ байжсэн. Намайг доошогоо 5 давхраас 1 давхар руу буух хооронд тоглолт ирэхсэн байсан. Тэгээ би бүр шокнд ороод тийм л амар гоё тоглолтыг TLG-ийнхэн бол үзүүлсэн. Тэгээ яг багаараа сайн тоглосон. Ирмүүн гээд 19 настай нэг гоё залуу байна. Тэгээ TLG-ийн энэ залуу бол бас бага ингээ туршлагатай тоглогчоос нь биш залуу тоглогчоос нь ирж байгаа нөлөө гэхэд асар өндөр санагдсан. Ирмүүд чинь тэгээд ялчгүй бас нүсээ дээдлих ахлах сургуулиас тоглолцсон. Тэгээд ахлах сургуулиас тоглохдоо бүр гарааны бүрэлдэхүүнд тоглолдог ус ялчгүй бас нэг тоглолтын юм илүүцтэй юм байхгүй те. Хийгүү. Миний санаж байгаагаар ихний тоглолт нь баг 18 13 жил нэлээд бас өндөр статтай. Тэгээд ирээдүйд залуу байна гэж ингэж харж байна. Уг нь бол ялчгүй яг Монгол тоглогчдын бас нэг жоохон зөрөө гэж ярил бас байвал байж байгаа байхгүй те. Монголоосынхаа арай илүү тэгээд Сандерс мэдхгүй би яг Сандерсыг сайн гэхээс илүү зөвөр Гутерресийг л гайхсан ахтасгалжуулагчийг. Тэгэхээр тэр хүнээс өөр оноо авч байгаа юм байхгүй шүү дээ. Тэгээд үнэхээр нэг эсрэг нэг хинч дийлэхгүй хахад Galloway хүртэл үнэхээр зөксөхгүй хахад яагаад тэгэж хувийн хамгаалалт аваад нэг талдаа ингээд баруун зүүн айл нэг талдаа
цаорхоо үүсгэхээдсэн ерөөсөө барьс амгалт бараг л турш үзээгүй дээ энэ дэр. Тэгээд бас ватаран байжсэн бол арай өөр байх байсан. Сандарс нь гол нь шидэлт тийм сайн биш те. Тэгэхээр уусаа баруун зүүн аль нэг талдаа ингээл дайрдаг үнэ яг хоо ярихад амархан байж магадгүй. Гэтэл бас нэг болол болцохоор зөв шүү дээ. Тэр бодох тайлбар бол дайрдаг юм шүү дээ те. Тэр 2 жилийн өмнө хүлгүүдэд ирээд хөлгөлийн дундаас ялууд руу очдог. Хэн? Стэнфорд Junior. Тийм, Стэнфорд Junior-тэй ер нь жоохон ойролцоо. Магадгүй. Тэгж харагдсан. Ватаруу яг өгүүлэгдэжсэн тий. Тэгээд тоглолтын өмнө бас дасгалжуулагч нараас асуусан чинь геймплей хэмжлүүлээд Монголд байж байгаа хугацаанд нь визний асуудалд орсон. Тэгээд бүр 1 жилээр бандуулсан юм бэл. Ингээ Ватарууг мөглөөс. Тэгэхээр Жоолчин болоод ороод ирчтэй гэж. жоохон харамсалтай л энэ. Яг Ватаруу байсан бол юмс шал өөр байх байсныг өгөөсөхгүй сайн шийддэг. Яг хэрэгтэйсэн. Энэ тоглолтын дээр бол яг Сухатаас бусдаар ер нь жоохон оноо авалт үнэхээр өгүүлэгдээд байсан бусад тоглогч нараас Калогийн Сухат хоёроос бусдна. За тэгээд юу ч гэсэн сурвал нэг болоод тэнцсэн байгаасаа гэж. Энэ дүрээд хамтдаа хэсэг хугацаанд завсарлын нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Teso Group IT Zone ажиллаж байна. Нэвтрүүлэгтээ эргээд автомобиль үзэгчтэй нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Unitel, MSS, Coca-Cola нар ажиллаж байна. За юуны өмнө дээд лигийн хагас шгшээ тоглолтууд эхэллээд дундаа орсон байна. Эх 7 хоногт гэхэд аль хэдийн тоглолтууд шийдэгдсэн нэгтэл руугаа гарсан байх болов уу гэж харж байна. За мөн дээрээс нь хэдүүлэн хамтдаа хаан шонхрууд болон хасын үлгүүдийн таймыг үзэхээс өмнө хасын үлгүүдийн оролцсон Зүүн Азийн Суперлиг болох ESL-ийн тоглолтуудын талаар ярих гэж бодлоо. За энэний талаар инхотоос мэдээлэл хүргэх зүйл нэ. Тоглолтууд нь дууссан маа шүү дээ. Тийм, тоглолтууд бол дууссан. Тэгээд юуны өмнө үр дүнгийг ярихаас өмнө бас Зүүн Азийн Суперлиг гэж ямар том лиг вэ гэдгийг ярих хэрэгтэй болов. Азийн супер шилдэг гэсэн 12 баг оролцсон. За 70 гаруй ивент тэтгэгчтэй. Эдгээр ивент тэтгэгчдээс бол хамгийн том ивент тэтгэгч нь Under Armour энэ жил ажилласан. Тэгээд өмнөх жилүүдэд 18 гээд ордог байсан бол багууд ордог байсан бол ерөөсөө жилээс жилд ингээд өргөжөөд явж байгаа юм гайхалтай лиг. Тэгээд манай Монгол улс ч гэсэн 3 тоглолт явагдаж бас эмбанкерэнэ дүүрсэн. Тэгээд асын үлгүүд баг ямар хэмжээнд тоглосон бэ гэдгийг бас үзэгчд маань сайн мэдж байгаа. Үр дүнгийн тухайд орвол. За энэхүү тэмцээн бол 8 улсын 12 баг оролцдог. Бас л дөрвөн цар ураг хамардаг тэмцээн. Тэгээд аврах баг тодорсон. Аврагаар Утсанами Breaks тодорсон. 2-т за 50 оны 50 Pilots. 3-т Ryukyu Golden Kings Японы баг. За 4-т нь Alvark Tokyo. Эхний 4 байрын 3 нь Японы баг. Ялцчгүй л одоо оролцож байгаа 8 улсаас хамгийн чансаа өндөр лигтэй болсон тий. Тэгээд финалийн MVP-гээр Heiji Mad тодорсон байлээ. Оношогийн туршлагатай тоглогч тодорсон. Тэгээд ялцчгүй л одоо нэг тэмцээнүүдийн үр дүн гарахаар эдгэр чинь нэг за нэгт Макаод дундын талбай тоглосон. Тэгэд плей-офф биш ерөөс галзуу нэг л тоглолт. Тэгээд ганцуугаас тоглолтоор хасагдагчны тоглолтууд цуглуулна. Тэгээд хэрвээ хөлгүүд байсан бол те бас юу ч л байлаа. Тэгэд манай хөлгүүдийг үзсэн Alvark Tokyo за юу нэг Utsunami Breaks баха. Юун дээр хагас шгшээ дээр бүр хоолоор хүн зөрөгтэй өжөгдөөд хөрлийн төлөөх дээр Японы Ryukyu Golden Kings-тэй 100% хоцсон тоглолт өөрөж таалагдсан. Тэгээд Sebastian Saiz дээр манай эсрэг бараг triple double хийгээдсэн нөхөр чинь доороос ганцаараа бүр соосол хинч байхгүй тийм давуулж цаад зөрөөд 2 он алдаад тэгээд 4-р байранд орж ийлээ. Тэгээд яг тэр рилийг үзчихэд за хөлгүүд байсан бол ядч хөрөл дээр тий 3-р байранд бол орох боломжтой байсан юм байна. Эсвэл тий уур чадвараас гадна аз ийз өстө бүх юм хамаарч нэг тоглолт дээр бол дээрээс нь цацж байгаа шүү дээ. Тэгээд баг давуулт. Тэгээ энэ том тэмцээний 4-р байранд орсон багийн эсрэл манайх яаж тоглосон бэлээ гэж бодоод үзэхээр дараа жилээс бүр чанартай оролцвол болох юм шиг. Тэгээд дараа жил оролцох 2 багийг финалийн үеэр тий юу ч одоо 1-2 үг ярилцж тодорхойгүй байгаа. Энэ жилийн авраг баг бол оролцох нь ойлгомжтой байх тий. Тэгээд 2 дахь баг байх уугүй юу гэдгийг Зүүн Азийн Суперлигийн зүгээс яг юу гэдгийг санхүү тий спонсоршип бүх зүйлийг харж байгаа л шийдэх болов уу гэж бодсон. Тэгээд үзэгчтэй бас ташамдуулахад Premier Sports Network Premier Sports Television бүх тоглолтуудыг аль биесны онцгой хэрэгтэйгээр шууд дамжуулсан. Тэгээд бас маш сайн үнэлэмж лигийн зохион байгуулагчдаас тийм. Ерөөсөө зохион байгуулагчдаас тийм Монгол дахь одоо тэр 3 тоглолтыг шууд дамжуулахад
одоо хамгийн чанартай хамгийн супер шууд амжилтыг хийсэн гэсэн тийм алдан мэйл ирсэн гэсэн шүү. Баяр хүргэе танаас. Баяр хүргэе харьяалхан дэжсэн бүгдд нь баяр хүргэе. За тэгээд хэдүүлээ хамтдаа одоо хан шухрууд болон хасын үлгүүд багийнхаа тоймыг үзцгээе. За энэ тоглолт бол бас үнэхээр гайхалтай тоглолт болсон гэж хэлж болно. Учир нь хасын үлгүүд 2-0-ийн харьцаатай байж байна тийм ээ. За бас л сагсан бөмбөгт маш ховорхон харагдах зүйлс. Довтлооны бүх үзүүлэлтээр илүүрхэж байсан баг нь хожигдлуулсан. Тийм 3 шидэлт, дундын шидэлт. Хасын үлгүүд ихний 2 үе дээр онооны тэргүүл нэлээд өндөр байсан шүү дээ тийм. Тэгээд сүүлийн 2 үе дээр л ер нь бол зүйл шийдэгдсэн. За тэгээд энэ дээр яг юу болов гэж харж байна? Яагаад эргэлтийн цэг нь яг юу байв? Тэгэхгүй магадгүй эрт тайвширсан баха тий. Хөлүүдээс. Найцаас нэг тим зүйл ажиглагдаад идвэсэн шүү дээ. Хаан шохрууд эсрэг зурлын яг 3 дахь тоглолтоос ер нь ихний агс маш сайн тоглоод нэг 12-оос 13 онооны зүрх салаад тэгээд 3 дахь үеэс алдаад эхэлдэг ч юм уу. Тэгээд хаан шохруудын яг энэ плей-оффоос юу харж болох вэ гэхээр ер нь 2 дахь агсыг маш сайн хэлдэг. За тэгээд 8-9 онооны илүү их. Яг нь бөмбөгтэй байгаа 5 дугаартай тамирчин Баярхүүгийн тоглолт нь үнэхээр гоцгоод байсан тий. Ерөөс хэний төсөөлөөгүй тоглогч шүү дээ. Яг үннийг хэлэх Баярхүү. Үнэхээр суперсэн тэр 2 дараалсан 3 шидэлттэй. Гол нь тэгээд Барса дээр бас л сайн хамгаалт хийсэн шүү дээ. Баярхүү үнэхээр тухгүй байлгацсан. Хөлгөөцийн тоглоход өдөлж чанартай болоогүй. За тэгээ хамгаалтаас зургууд өөрсдөө оноог авч чадсан. Тэгсэн өнөө энэ тоглолт дээр Батхуйгийн тоглолт тим сайн ороогүй боловч Баярхүү маш сайн хөлж тоглосон гэж хэлж байна. Тэгээд Баярхүүгээс гадна Батмандхайгаа сонслох хэрэгтэй. Чухал үед одоо яг одоо шидэлтийг үүсгэж байна те. Чухал үед үүдээ ч юм том шидэлтүүдийг амжилттай болгосон. Өөрөөс хариуцлагаас цогтой байгаагүй. Уг нь бол хаан шохруудын хамгийн өндөр хувьтай сайн шидэгчдийн нэг те. Тэгэхээр онцгой байсан шүү. Тэгээд 80-72 ер нь бол энэ цагаас хойш баг хөлгүүд онооны дээр гараагүй те. Тэгээ гол нь тэгээд 3 дахь үе дээр яг одоо шонхрууд оноо илүү гарч байгаа юм шүү дээ. Тэн дээр хөлгүүд ер нь 2 дахь тавцаа тоглолцсон байхгүй юу? Ерөөсө бэлгүүн байгаагүй, Барса байгаагүй, Азаа байгаагүй те. Биндрия одоо хин ч үдийн дамжчид тоглоод 4 дахь үе эхлэнд за одоо яг нэг тоглолтыг төгсгөх үндсэн тавтанд гарч ирээд оноог бүр тэнцвүүлээд нэг цөөн хэдэн тоогоор дээр нь гарсан шүү дээ. Гэхдээ л төгсгөл дээрээ шонхрууд илүү байсан л та. Тэгээд 19 оноог бариулж байхад харин завсарлага аваагүй гасгажуулагч тэр айгуу сайн тий. Тэгэд бас нэг гайх зүйл байна одоо хөлбөмбөг дээр онцгойг нь сгалжуулагч Мориньо гэж байдаг бол тий. Манай Монголын сагсанд бол бас толгой сгалжуулагч айгуу онцгой шүү дээ. Юу асуу. Миний нэг гайхдаг зүйл заяа. Эхний 2 үед нэг болоо 2 дахь үед хөлгүүд ингээ дараас оноо аваад л онооны зүрх холдоод гисэн боловч эхний агас толгой сгалжуулагч нэг завсарлага аваад нөгөөх нь ингээ өхүүлээд өргөчдөг. Асуу сайн мөгөөс. Надад бас хасын үлгүүд дээр одоо ажиглагдсан зүйл нь өмнөх ESL-ийн тэмцээн болон одоо цомын тэмцээн яг энэ чухал тоглолтуудад оноо илүү гараад ирэхэд нэлээд одоо амарж байгаа одоо зүйлс санаа намраад байгаа зүйлс ажиглагдсан л да. Энэ дээр одоо хэр тэгж харж ин сквад бол тактикийн хувьд илүү алдаа байгаад байна. Сквад бол хагас дуусаа дараагийн 2 дугаар хагас дээр илүү өөр тактик ашиглах гад тэр нь бүтлгүүтэд байна гэж харж байна уу? Юунд байна гэж харж байна? Би бол яг энэ тоглолтын дээр зүгээр 2 дугаар хагас хамгаалт нь илүү сайн ажилтсан болов гэж бодсон. Яг нэг хөлгүүд тайвширсандаа биш. Хөлгүүд 16 илүү 17 оноо авч байгаа хгүй. Тэгэн гур чонхрууд болохоор 32 оноо. Тоглоондоо итгэвчин гуртаа зөрүүлээд хамгаалтандаа айгүй хурдан буцаад байгаа. Тэгээ Баярхуу болохоор бүр амар X factor байлж талбай дээр нэмэх 22 байсан гэж боддоо. Тэснэ 3 удаа бөмбөг тасалцсан. Тэгээ улиралд 8 минут тоглоод 3 минут дундчилжсэн тоглогч өмнөх цовруулууд дээр ч гэсэндээ ийм өндөр оноо авалт байгаагүй. Баярхуугээс энэ тоглолтод хөлгүүдийн эсрэг ийм том X factor гарч ирнэ гэж шинж төсөөлөөгүй байсан баг. Тэгэн гур тэр тоглогчоос нь 3 дахь үед ингээд багаас сэргээсэн тоглолт гараад ирэн гур товч анхруу тэр чигтээ ингээд тоглолтыг ингээд төсөглийг нь бол гартаа хатгачих байгаа байхгүй. Энэ хоёр багийн цовруулалт ихний тоглолт 35 онооны зөрүүтэй тий. Шонхрууд 50 он авлаа. Тийм байсан. Хоёр дахь тоглолт бас 13 4 онооны зөрүүтэй. Тэгээ 3 дахь тоглолтын дээрээ шонхрууд ерөөхдөө барьчихж байгаа байхгүй. Тэгэхээр яг нэг сүүлийн хэдэн тоглолтууд бол яг бүр бодсож исэн шиг тийм хол зөрүүтэй мөрүүтэй биш. Одоо өнөөдрийн тоглолт гэсэн нэлээд сүүлдэл шийдэгдсэн тийм л тоглолт болж байгаа хта. Тулаг дасгалжуулагч хэвлэлийн байгууллагын дараа бид нар ер нь өмсгөлчний үлгэрийг бодит болгож байгаа шүү тий. Ер нь ингэж хүмүүсийн хүснэгтийн одоо доод 2 багаар нэрлэгдэнэ гэж явж исэн баг ингээд хагас шигшээ даваад ирлээ. Тэгэхээр энэс илүү баг юу хэрэгтэй байгаа юм бэ та нар гэсэн ийм ярилцлагыг өгсөн байлээ. Тэгээд юу гэдгийг
хаан шонхрууд BCH Knights-ыг 6 тоглолтод хожоод гараад ирсэн учраас бид нар арай илүү өөр зүйл хүлээгээд иж магадгүй. Илүү одоо том хүлээлттэй иж магадгүй. Оргилмгүй. Нэг юм зурдал төр гэх юм. За эхлэхээс өмнө тулга дасгалжуулагч яг хаан шонхрууд багт орж ирснээс хойш хожигдлын харьцаа хэр байгаа вэ гэдгээс хамтаа харангаа ярилцъя тийм ээ. 17 хожил 16 хожигдол гэдэг яг тулга дасгалжуулагчийн хувьд юм уу дасгалжуулагчийн хувьд хэр яг энэ хүний энэ багийг удирдахаас өмнө баг нь хаана явж илаа тий. Удирдсныхан дараа хайцсан билээ гэдэг чинь айгүй чухал болсон л доо. Ер нь плей-оффт орно ч гэж бодоогүй. Би бол үнэхээр удирдлын ихэнд ч бодоогүй. Тэгэн гурт яг тулгай коуч ирсний дараа ялчгүй плей-оффын байрал руу бичигдэл дараасаа хожлуудыг аваад бүх зүйл бүр үнэхээр гоё болол хэлсэн л дээ. Тэгээд гол нь яг улиралт нөгөө нэг юунуудаа тий хүслэгтэд ойролцоо бичигдэж байсан багуудаа энэ хожих ёстой чухал тоглолтууд хожицсан тий. Орондын оноод болсон ч тэр яасан ч тэр. Айгуу тийм байсан. За финалийн цогцол руу ороход 3 дахь тоглолтын дээр бол би хөлгүүдийг тавьширсан л гэж бодож байна. Тэр 3 дугаар үед 7 он зэрэг одоо ингэ бариулахад тий арган болцсож бодож ерөөсөө сэлгээ чигээгүй завсарлах чаваагүй шүү дээ яг үнэндээ. Одоо бэлгүүнийг оруулаагүй, барсааг оруулаагүй, хазааг оруулаагүй, нөгөө л хэдэ байлгаалсан тий ерөөсөө ингээд тогтмол. Тэгээд яг цаад арин бол тасалжуулагчд нэг тийм юу байх шиг байна л да. Одоо BCL-ийн тоглолтууд төгссөн байгаа. Тэрэн дээр яг багийн одоо ротейшнд байгаа гай эрдэмч гэдэг юм уу? Бэлгүүн өөр хин бэ тийм тэдгээр залуу тоглогчдыг цэнгүүнч гэдэг юм уу? Илүү ашиглаж одоо формд нь оруулах ёстой гэдэг нэг ийм хүлээс бас байна. Чиманга бас арай эрт талдаа асуудал орсон. Тэрнээс хөлгүүд нэг ялч бохиролтой зүйл болсон л да тий. Бодогтой талбайд бол нөгөөд нэмбүү айгу эвтэйхэн оруулаад тэгээд тэндээсээ оноо авч чадаад тэгээд бодогтой талбайгаар хөлгүүдийн хамгаалт томчхон бол гаргаал Батманд 2-2 шилжижсэн найдвартай байсан. За одоо тэгээд бид нарыг яг ингэж ярьж байхад цуврал 2-2 болоод тэнцсэн байвал яах вэ? Гэтэ би бол яг энэ цувралдаа гарах багийн хөлгүүд гэж бодсон яг хэвээрэл байгаа да. Ховч онхрууд үнэхээр энэ хүртэл явах тоглолт болгон дээр апсатаа хоёрны тэрийг ингээл гаргаал яваал байна л да. Гэтэ за хөлгүүдийн хувьд Азаа Барса хоёрын хослол үнэхээр супер санагддаг. Барса ингээл оноо авалтан дээр өндөр биш хэрнээ Азаад өгж байгаа дамжуултууд нь өөрөө гоё. Энэ тоглолтын дээр Азаа 24 оноо авсан 8 самбар 2 хаалттай. Бага оноо авалтаар тэргүүлсэн баггүй юу. Тэгин гуртаа Томи бас сэлгэнээс үгүй Томи ингээд сэлгэнээс тоглож байгаа 31 минут 18 оноод энэ хүний нас нь хийдвүлээ. Тэгээд талбай дээр нэмэх 7 үзүүлэлттэй байгаад байгаа байхгүй. Гэтэл 21 оноо 24 оноо аваад байгаа Азаа талбай дээр хасахтай байсан. Тэгээ бодохоор туршлагатай тоглогчоос нь хамгаалтан ч ирээдэн, товтлогоон ч ирээдэн, багаад сэргээгээд энэ тэгэхээр дараагийн цувралуудад зүгээр ер нь хөлгүүд бол эвгүй хаа. Тэгээ Миллер байхгүй байгаа гол нь бид нар аягүй сайн бодолцож үзэх хэрэгтэй шүү дээ. Миллерийн гэмтэл ер нь бол шуум шүү. Яг баттай гэсэн зүйл биш. Ер нь бол гайгүй болцсон. Жохон амраагаад байна уу тий? Нөгөөд бас нэг эрсдэлтэй юм чинь нэг BCL дээр Ян Миллер бүр Азийн фокусыг авч байгаа тийм тоглогч тий. Спотлайтыг авдаг. Тэнгүүт BCL-д илүү амжилт үзүүлэх гээд одоогоор Ян Миллерийн одоо Ян Миллер тэгж 100% өгүүлсэн юм байхгүй шүү дээ энэ цувралд бол. Тэгэхээр Ян Миллергүй цувралыг авч гаргаад магадгүй Ян Миллер финалийн цуврал руу финалд гарч ирсэн тохиолдолд финалийн цуврал руу одоо өөрийнхөө формыг олж авах юм гэдэг. Эсвэл энэ цувралын сүүлийн тоглолтуудад орж ирэх. Эхний тоглолт дээр асууж байхад Ари Албанаас асууж байхад уг нь 2 дахь тоглолтоос бол ороод ирнэ гэж тэгчихсэн. Гэхдээ 3 дахь тоглолт дууссан ч гэсэн одоогор хараахан ороогүй л байна. Магадгүй өнөөдрийн тоглолтод ч гэсэн оруулахгүй байх болов. Тэгэхээр яг бас яг саяны хэлсэнчлэн Инхбатын хэлснээр илүү BSL рүүгээ бас зориод байгаа юм болов. Тэрэндээ илүү нөөж байгаа юм болов гэж бас. Харцгаая тий. Өнөөдөр хожигдсан байвал дараагийн тоглолтын дээр Миллерийг аваад ирэх. Оруулж ирэх. Хожигдсан байх үү дээ. Тий. Тэ үгүйсгэж болохгүй тий. Knights эсрэг энэ багч нь 2 тоглолтод хожигдоод тэгээд аваад галцсан юм шүү дээ. Тэгвэл асуулт байна л да. За хаан шонхрууд баг тэгвэл өнөөдөр 2-2 болгож тэнцвүүлэхийн тулд хасын хөлгүүд багийн эсрэг хэрхэн тэмцэх вэ? Одоо ямар гарааны бүрэлдэхүүн гэдэг ч юм те ямар хөө тактик илүү ашигласан нь оновчтой байх бол гэж харж байна. Юм тохироо бүрдхүүл гэдэг үү шүү дээ. Одоо Чиманга ахиж алдааны асуудал тийжэрт орох уу гэдэг. Яг зөв шулуухал хэлэхэд угаасаа системээр тоглоод хөлгүүдийг бол Монголд одоохондоо илүүрэх бодол хэцүү шүү дээ. Яг тийм учраас өнгөрсөн тоглолт Баяр Хүйшүү Батманд гэх шигтэй хэн нэгэн
мэдээж Soil X Factor байх ёстой. Тэгээд оноо авалт хүлээх ёстой PL, Wesley, Батуй гэсэн гурван тоглогч нүгтэж хувийн ур чадвараарч болтгоо те. Оноогоо явуулжлах ёстой. Тэгээд тэн дээр хэн нэг нэмэгдээ дахиад магадгүй баяр хөвч юм оноо авалт орж ирэх ёстой гэж байна. Тийм яг оргил мөн хэлдгээр Чимангаг асуудал алдааны асуудалд оруулах юм бол хаан шохруудад ямар том давуу тал PL-д те ямар ялангуяа давуу тал гарч байгааг харж болж байна. Нэмээд Хьюго өнөөдрийн тоглолтод ер нь ороод ирэх болов уу гэж бодож байна. Тийм. Плей-оффын мэдээж хамгийн онцгой зүйл нь өнгөрсөн тоглолтод хожигдсон бол тэрнийхээ алдааг дараагийн тоглолтод засч болно. Тийм учраас ариун бол засгажуулагч гэсэн ер нь хөлгүүдийн тоглолтод айгүй ууртай орж ирэх бахаа л гэж бодож байна. Тийм тэгээд та гураас асуухад сүүлийн тоглолтын дээр утган жаргалын гаргасан нэг хэд хэдэн спортлын үйлдэл байгаа шүү дээ. Тэрэн дээр яг ямар бодолтой байсан бэ? Жохон сэтгэл байсан да. Би бол болоосаа гэж бодсон. Одоо хэдийн ингэж хожихыг хүсэж иж болно тий. Гэтэ энэ бол бүр ингэж спорт гэдэг зүйлээс шал өөр газар байгаад байгаа юм шиг тэгж харагддаг. Яг зөвхөн баг болгонд нэг тиймэрхүү хүн байж л байдаг үстэй. Тэр нь л хамгийн туршлагатай тоглогч юм чи яах вэ? Гэтэ би тэгж боддیں۔ Нөгөө бичигдээгүү дүрмгэл бид нар ярьдаг штэ. Тоглолтын төгсгөл үр дүнгээ зөвшөөрөөд бөмбөгөө бариад дуусгах хүндлэл гэж боддгоо. Тэн дээр юу ч бодчих би боддог байхгүй. Тэгэн гол тэн дээр отхон жаргал уурсан юм болвол гэж бодсон. Ямар ч гэсэн сүүлийнх тэр бол. Тэнгүү тэгээд том яхыг хоёр удаа алах гэж бодлоо. Тэр бүр ингэж орж ирсэн. Яг зөвөр ингэж санагдсан. Яг бас сая хулангийн хэлсэнчлээ яг баг болгонд угаасаа нэг тийм хүн байж л бай. За яг тэрийг бол ойлгож болох ч гэсэн бусад одоо багийнхаа залуу гарч ирж байгаа тамирчдад бас баг нүглөө болоосой гэж тийм баг үлгэр дуурайл болоосой гэж бас хүсэж байна. Илүү сайнаараа үлгэр дуурайл болоосой гэж хүсэж байна. За тэр яг сүүлийн хилдэг дээр бол тэр стресс бол яг би бол отгон жаргалын зөвл гэж бодож байна л да. Аль хэдийн бүр тоглолтныг талдаа гарцсан тийм маш олон онооны зөрүүтэй хожигж явахад төвшөө тэгж бүр ингэж амар улаар нь дайрах шаардлага бас яг байсан уу л гэдэг дээрээс. Тийм залуу тоглогчийн хувьд яг статистикийн араас явж болно. Гэтэ одоо статистикийн араас явах уу биш л дээ. Гэтэ төвшиг толох хоёрт бол би үргэлж дортой. Монголын лигийн амин товсоо, осоор товсоо гэж боддог гэдэг байгаа шүү дээ. Ямар ч тэгтээс нэг сонирхолтой байсан шүү дээ. Сонирхолтой зүйлс байж хах дуртай юм чинь тийм юм байсан. Тийм за мэдээж өнөөдрийн тоглолтыг тэгээд 2-2 гэж харж байна уу? 3-1 гэж харж байна уу? Хулангийн хувьд хэлмээргүй байна. Энэ өөртөө тав. Тийм өөртөө үнэхээр тав. Instagram-ийн DM чи дүүрчих гээд эсвэл тулган дасгалжуулагч хэвлэлийн байгууллагын дээр нэг юм хэлчих. Яг нэг нормал PL байна л да. Одоо Carnegie PL 2-ыг Монголын лигт байгаа хамгийн өндөр хамгаалалттай ингээд легионерууд гэд бодоход PL энэ тоглолтын дээр дагуу тоглолцсон хэрнээ баг нь хоцсон хэрнээ талбай дээр хасах 7 бэлээ. Тэгээ би PL-ийн тэрийг хараад жоохон гайхсан яа. PL-тэй хүнд чимээ дийлэхгүй. Тийм яг тийм. Яг наач. Чимээ үнэхээр хөдлөхгүй юм бил. Сая юу яасан? Өнөөдөр нөгөө нэг өнгөрсөн удирлын Дубай руу BCL-ийн файналд явж исэн нэмэлт цагийн дугаар гараад тэн дээр харахад Чиманга чинь өнгөрсөн жилээс хамаагүй зузаарсан юм шүү дээ. Өнгөрсөн жил чинь ингээд амар нэг PL-ийг Чимангаг бас илүү өргөчих болов те. Тэр чинь Word-тэй контактн дээр тисэдсэн ингээд болоодсон шүү дээ. Тэгсэн чинь сая Чимангатай зур тулахын нарч нөгөө хүн ч хөдлөхгүй юм. Орол пэйж хүрээ яач чадахгүй л шүү дээ. Тэгээ хамгаалтан дээр бүр айгүй хэцүү болчих жоох. Чиманга чи нэгт бие хүчээр илүү өрх нь хоёрд солгой далж байгаа болохоор PL-т хамгаалахад бүр айгүй хэцүү те. Word-ыг хамгаалжлуудсан бол Чимангаг бас хамгаална гэдэг айгүй хэцүү л юм. Чимангаг бид нэр доктортай удаан тоглох нь ингээд айгүй удаан арчлаа л да. Тэгвэл PL за яг нэг тоглолтын дээр бие нүвдсэн дотор нь нэлээ муу байсан гэж сонссон. Тэрний өмнө сайн байснаа ахаад нэг тоглолтын дээр Knights эсрэг цуврал дээр бүр өөрөө сууя гэж суусан ч тоглолт бий гэдэг ч юм уу. Доктортай байдал дээр яг энэ хоёр төвийн тоглогч дээр харахаар Чиманга нарай илүү тоглолттой тоглоод байгаа. Бас нэг тийм легионер тоглогчтой хийсэн гэрээг бас ярих хэрэгтэй баг тийм. Тэр үгдхийн дисциплинч гэдэг юм уу? Тэр талаас нь бас ярих хэрэгтэй болох. Тэгээд тулгад тасалжуулагч болохоор нэг бол ходоод нөвцөн, нэг бол ханаа дүрсэн гэдэг тийм шалтгаанууд хэлээдсэн. Тэгээд ялч өдөр хоёрын матч авах Чиманга хэлээ. Хурдтай, хүчтэй, тий. Хурд нь хүртэл хөлийн ажиллагааны хүртэл Чиманга болон үндэ. Тэгээд гол нь PL-ийн нэг хамгийн тос бол нэг блок их нэртэй болохоор дохоонд шууд үсэрчин. Тэгэл тэн дээр нь Чиманга зүгээр айгүй хүлээцтэй нэг хөлөө баруун зүүн зүгөөл явчихад байгаа. Цувралтай ер нь аргалчаар дуу билээ тий. Хоёулынх нь гарын ард март гэдэг энэ хоёр бол үнэхээр бас гоё хоёр бодолтой талбай байгаа даа шүү. Нэрээ нэг асуулт байна. Хан шонхрууд багийн хувьд өмнөх тоглолтоос эхлээд л ер нь маш олон тамирчид бэрхтэлтэй байгаа гэсэн мэдээллийг өгч байсан шүү дээ тий.
Тэгээ одоогийн байдлаар жишээл ингээд 8 тоглогч үүнээс нь за тожил доорч золж аргал баярхуу Батхуйг ч гэсэн бэрхтэлтэй тий. Тэгээд мандах тэгээд жамсран доорч төөгөө гэх мэт ингээд олон тамирчид бэрхтэлтэй байгаад байна л да. Энийний одоо үнс нь яг юу байна гэж харж байгаа. Бэрхтэлтэй гэдгийг мэдсэн ч гэсэн өмнөх одоо нэгдүгээр шатанд илүү хэтэрхий хүчлээ дайрчваа. Яагаад ийм олон тамирчин бэртэж байна? Ер нь бол удирдлагын төгсгөл юу гэдгийг энэ багийг бүрэн ашиглаж байгаа шүү дээ. Тэрэн дээр зарим тоглолтууд юу гэдгийг юу яах хэрэгтэй байсан байж магадгүй. Би одоо гэхдээ бас яг сайн дасгалжуулагч хүмүүс илж мэдэхгүй байна л да. 5-5-аар гаргах биш одоо золж аргалыг тий Батуйгийг ч юм уу өсгөө эрийг ингэж бүтэн нэг тоглолтод амрах ч юм уу удирдлагын сүүлээр нэг тийм багийн одоо бэрхтэлгийн тэр нэг менежийг сайн хийх хэрэгтэй байсан бол тэгээд яг ингэж найцээс хүнд суулаас гараад ирчихэр бас нэг бодлын хэцүүлтэй. Тэгээд ялгаагүй л багууд тоглолцлоо удирдлагын ажлын тоглолт хийж байгаа плей-оффцсан 6 тоглолт гайг шүү дээ. Мэдхгүй тэгээд бүрэлдэхүүний менежмент би одоо бэлтгэн дээр хүртэл золхгүй зүйл бодох юм аа. Тэгээд яадаг ч бусдаар би бол энэ 8 өний бэртлээ бүгднийг 8-аар ачааллаа сууж ингэсэн гэсэн гэж бол бодохгүй л байна. Би ч гэсэн. Би бол өсгөө ачааллаа суусан гэж бодож байна. Өсгөөчгүй шүү дээ. Эвгүй. Юу ер нь бол моментос яг ганцхан тэр бэртэл биш байхгүй өсгөө гэж. Гуйны ар байгаа. Тэгээд шагаанда бэртэл байгаа. Шүдэн хүртэл тоглолтын дотор. Үнэхээр одоо тэгэж жишээлбэл баруун өвдөгний дотор хэсэг шингэнтэй, тойгны ар хэсэгт цус хуралдтай гэж байгаа байхгүй юу? Намайг ч баг эвжих ажил сууж байгаа тийм. Тэгэхээр наад чинь бол аюу аюултай сонсогч л дээ. Тоглолтын дээр 33 минут тоглосон шүү дээ. Ийм бэртэлтэй байл ингэж тоглож болохгүй. Ингээд олон хүний бэртлийн шалтгааныг хайгуул. За би бол хувьдаа юунаас ачааллаас гэж бодохгүй байсан шүү дээ. Тэгэхээр нэг багийн арын албаны те нэг одоо юу гэдэг вүлээ тийм. Тиймэрхүү одоо нэг арын багийн албаны хүмүүс өгөө л одоо тренинг бэлтгэлжүүлэгч тий бэлтгэлийг нь хангуулдаг хүн ч юм уу ёо. Тэр хүмүүс нь ч юм уу муу ажилдаг ч юм уу тийм байж магадгүй шүү дээ. Тийм бас байж болно тий. Үүндээ өргүүд бол хамаагүй илүү ачаалттай байгаа шүү дээ. Ирж очиж нисэж байгаа тий. Олон улсын тоглолт хийж байгаа гэх мэтчлээ. Тийм санал. Тэгэл ер нь ингээл яг энэ бэртлүүдийг хараад ахад бас хүнд байж болохоор ингээд бэртлүүд байгаад байгаа хгүй юу? Бас 1-2 тоглолт өнжөөд илүү амраамар ч юм тэнгүүд миний зүгээс харахад эхнээсээ л тоглоулахтаа хитрхи ялтын төлөө ч юм уу тэг хитрхи бас тамирчтай нэлийн шахацсан болов гэсэн бас зүгээр бодол бол төрөөд энэ тэрэн дээр л санал нэгдэхгүй байна уу те. Яг хоо санал нийтлээч тэхээс өөр арга үнэхээр энэ багийн хувьд бол байгаагүй. Тэр доороос гарч ирж байгаа баг учраас бүхэл юмаа шавхчихж энэ хүртэл 2 дугаар шат хүртэл ирнэ шүү дээ. Тэгээд ирээдүйдээ залуу тоглогчид нь битгий үн бэртэл аваасаа. Тэрс яа харахгүй арын албаны нөхөн сэргэлт бас маа гэж бас харж байна. Нөхөн сэргэлт гэхгүй. Би нэг үгээр хэлчих. Нөхөн сэргэлт баярлалаа. За тийм ямар ч тач бидний нэвтрүүлэг гарч байхад бас хаан шонхруу тасын өвлгүүд багийн тоглолт 3-1 эсвэл 2-2 болсон байх болов уу гэж харж байна. За миний хувьд ямар ч тач бас хагас шигшээ тоглолтууд илүү гоё урт сонирхолтой үргэлжлэлээсэ гэсэн бол хувийн бодол бол байна. За дараагийн тоглолт болох SJPS Сэлэн Бодонс багийн 5 дахь тоглолт гарсан. За энэ бол бас үнэхээр сонирхолтой тоглолт болсон. Яа тэгэхээр 2-2 байжгаад 5 дахь тоглолтоо ялт авсан баг дараагийн шатандаа шалгарах магадлал хувь айгүй өндөр байдаг гэж бас би тийм. Монгол бол 75. Өмнө бол ярьжсэн шүү дээ тий. Тэгээд энэ тоглолтод бас SJPS маш гайхалтай ялтыг авч чадсан. За энэ тоглолтын талаар ярилцвал. Одоо юу гэвэл тэгээд багаараа үнэхээр сайн тоглолоо. Тэгээд энэ талбай дээр байгаа 10 тоглогчоос нэг нь ерөөсөө огч хичихгүй. Тэгээд сэлгэний бүрэлдэхүүнийг оруулбал нэг 24 тоглогч байгаа. Тэгээд 28 тоглогч юм. Тэгээд яг манай халзаах ерөөсөө хичихгүй. За нэг муухайгаар л хэд нэрээ. Энэ хүн бол намтар карьерийн үед одоо ямар хүн гэлээ те олимпиад авах хүн гэдэг чинь. Телевизтэй нэг муухайгаар хэлэхэд хүмүүс ярьдаг шүү дээ хүүхднийхээ доог болж чинь да гэдэг шиг те. Хатуух хэлэхэд ч нэг тийм хөл юм болж чинь да. Одоо бол тэгэд халзаахаа сайхан байхаа болчихлоо шүү. Юусе Монголын лиг. Тэр нь энэ тоглолтын дээр бүрээ харагдав. Тийм бүрээ харагдав. Өөдөөс нь ороо карник тохоод эргэж хараа ямар сэлбрээ шийлээ те. Энэ тоглолт дээр бас Саруул Эрдэнэ маш гайхалтай тоглолтыг үзүүлсэн. Хамгаалалт, уур чадвар үнэхээр өндөр байсан. Саруулыг тэгээ нөгөө хүлгүүдтэй авраг авцсан учраас ерөнхийдөө том тоглолтуудад шидэлтэй
бэлддэгтэй, яаж бэлддгийг мэддэг учраас ер нь иймэрхүү шидэлтүүд альч цуврал дээр гарч ирэх л байх гэж бодож ирсэн. Тэгээ тэр нь яг энэ 5 дахь тоглолтод хамгийн том одоо фэнүүдтэй барьсан бэлгэн л байла. Шидчээд харахгүй эргэж хараад алхаж байгаа. Тийм итгэлтэй. Гараас гарахтаа л бөмбөө орно гэдгийг мэдчихэж байгаа. Тэгээ гол нь онооны зургийг жоохон ойртох гол тэгээ бодож жоохон сэрэх гээд ирэн гуртан гол нь саруулын шидэлтүүд галыг унтраагаадсан байхгүй юу? Тэгэд бас Бат 2 Ананд Касанс 3 барилгачдын байраа минь дүр яа. Үгүй эсвэл нэг ихээс үр арахгүй. Стана таасгцсан нэрээ. Энэ хавьд цувралын одоо эн чинь 4 тоглолт тий. 19 хоолын шидэлтээс 3-ыг нь л унаас Бат 2. Бат 2 тий. Тийм. Өөртөө юу барилгачдын баярыг баг медаль зэтал өгөхөр болж байгаа юм. Энэ яг юунд та байгаад юм гэж харж Гэхдээ шидэл тухгүй хамгийн том шалтгаан юу вэ? Яг сэтгэл зүй байхгүй. Бас уур харснаар юм байгаа ч. Одоо ингээд сарвал эрдэнэ эвзэс яаж суларч юм гэх юм бол 2-3 дамжуулалтад голоор бөмбөг дамжин үгүй сарвал өөрөө дандаа бөмбөг гүйцлээний хараас суларч байгаа байхгүй. Бодонгуудаас бүхэн тодорхой. Яаж шидэгчнэр сулрах вэ гэвэл Касансын цлааны араас сайд стептэй залтан дундаас хэцүү шиддэг. Эпсиг тийг сулж байгаа юм байхгүй. Тэгэд одоо мэдээж эн чинь цувралын 3-4 тоглолт өнгөрсөн тоглолтуудыг нь эпсээс судалж байгаа. Ерөөс амархан болчиход байгаа байхгүй тий. Цлааны араас солигч яваад шидэгчдэрийн зай өгөхгүй хаа тэгэл болцсон. Өөр ямар ч юм тухтай шидэх гаргалгаа. Одоо нартай хоолын шидэлт 21-ээс 4. Энэ бол байж болох. Зүрх зүрсмээр Дамжуулалт нь 20-10. За самбарч яах вэ ингээд ойролцоо гэж бодоход хамгийн гол нь 3 шидэлт дамжуулалт ойрлуулаа тий. Тэгэд бас Касанс яагаад тэгж дээр бөмбөг аваад байна. Өөрөө доор тэгж шахаж хүчлэхийг хүсэхгүй нүү дасгалжуулагч тийм заавар зөвлөгөө 3 номер төр тоглох гэдэг мэдхгүй. Касанс уг нь ингээд доор аваад шахах юм бол бас мэдээж л тийм биш үү. Яг болно шүү дээ. Тэр бол хинч. Тэг үнэхээр Касанс доор шахах юм бол за эхний 2 довтлогоо хэлээ дараачихаас нь давхар хамгаалт дээр нь тэгээд тэндээс ядаж нь шидэгч нараа суллах орлого хайж болох байхгүй. Тийм байхгүй. Касанс нь өөрөө дээр авчин. Тэгээд тэр нэгт бөмбөгтэй тоглогч дээр хийж байгаа ихний цлаанууд яг ямар үр ашигтай яг үнийг би бол ерөөсөө мэдэхгүй. Одоо Касансыг тоглох дээр Ананд дээр хийж байгаа тэр цлаануудыг яг яах гэдэг нь мэдэхгүй. Тэгэл баруунда цлаанаас нь баруунда зарж гарлаа буцааж Касанс дээр пик боб дээр өглөөдөө мэдээж Касанс тийг шидүүлэх нь тодорхой. Тэгэл Касанс бөмбөгөө авирж байгаа. Ахаал хенд оф дээрс бөмбөг өгнө. Бүх зүйлс тодорхой зэ. Яг ямар ч тийм тоглооны юм хэцүү юм. Хамтаас Касанс өмнөх үлрэл хэр байсан, энэ үлрэл ямар байсан статыг хамтдаа харцгаая. За 2025-аас 26 оны үлрэлд онооны дундаж 15 оноо 8.9 самбар 2.6 дамжуулалт хасах үзүүлэлт болсон байна. Тийм ерөөсөө формгүй ирсэн гэдгийг нь бол бид нар ярьж байсан шүү дээ. Яг тий аналист хийж байгаад ирсэн. Гэсэн чинь одоо формгүй хүн ингэж л тоглох юм байна. Ингэж л стат нь буурах юм байна. Тэгээд сүүлийн тоглолтын дээр миний бол сүүлдээ бүр ингэж жоохон бухимдал төрсөн. 3 алдаа гаргасны дараа 4 5 дахыг зүгээр за болигээд өөрөө ингэ сууж байгаа байхгүй. Ийм байж болохгүй. Касанс шиг өндөр хэмжээний уур чадвартай суперстар хүн алдаа нь хэд байгааг мэдэхгүй байх гэж юу аах вэ? Би одоо алдаа гаргаж болохгүй гэдгээ мэдэхгүй байх гэж юу аах вэ те? Хичтэй муу байсан ч гэсэн тэгээ формгүйс яг үндэ ийм хэмжээний тоглогч манай лигт 10 он авахгүй байх гэж бодол байж боломгүй зүйл шүү дээ. Яг үндэ тийм шүү дээ. Гэхдээ заяа одоо майнерсын эсрэг цувралд Касанс 20, 29, 17, 16 оноо ингээ аваа явж байсан. Энэ цувралд дээр гимтсэн. Тэгээ энэ хүний гимтэл нь өөрөө NBA-ийн супер карьерийг унгаацсан шүү дээ. Тэгэн гурт ингээ гимтгээс амар их айдаг бүр ингээд ийм контакт авахаас бүр маш их айдаг айцтай болсон байж болох уу? Ер нь тэр талаас нь юу гэж боддтой яг Монгол хэл ихтэй арайч тийм болоо. Монголын тоглогчдоос Монгол лигээс айдаг. Одоо намын нөгөө нэг хоёлоо өнгөрсөн 7 хоногт яг эфирийн дундуур ярилцаагүй. Гэтэ Касансыг тоглох юм болов уу гэж бодоод гарч ирэхгүйсэн тийм. Ер нь бол бэртэл нь бол гайгүй. Тэгээд өөрөө жоох орхоос эмээгээд байна гисэн утгатай эмийг надад аягүй болоод хэлсэн аахгүй юу. За тэгвэл бодлоосын одоо ингээд хожиж чадаагүй шалтгаан тэгвэл яг хамгийн том шалтгааны тоглолтын дээр юу вэ? Ерөөсөө багийн тоглолт байхгүй шүү. Тэгвэл тодорхой хөлбөр дасгалжуулагч гэж бодож байна. Дасгалжуулагч гэж бодож байна. Тэгээ би бол Нетогийн өмөрөх нэг үнцэг байгаа байхгүй юу. Нето хитрхи Касанс дээр фокуслаад эргээд одоо Касанстай өөрөө учраа олж чадахгүй байгаад тэрэндээ стресстэй дэж магадгүй. Тэгээ Касансыг тодорхой хэмжээгээр багийн удирдлагын зүгээс гаргах хэрэгтэй ч гэдэг юм уу. Гэсэн чинь Касансыг гаргасан чинь нөгөө Касанс нь ингээд алдаа гаргаал тий. Ямар ч одоо багийн багийг тоглолтгүй болгоод. Би бол яг цувралын 3 тоглолтын дор шанзаарч нэг зүйлх юм бол бодомсоос 2 л хамгаалтын хөлбөртэй. За нэг нь мэдээж хувийн хамгаалт, нөгөөх нь урдаа 3 хойно 2.
Өөр ямар ч бэлдсэн юм байхгүй. Тэр урдаа 3 хойноо 2 гэдгийг бол FC-ийн яаж л яаж ивж байгаа юм. Гэтэ энэ хамгаалтгүй тоглогч нарыг бүрдүүлсэн хүн чинь Нето коуч биш байхгүй. Одоо ингээд бүрдүүлсэн байсан ростер дээр Нето коуч ирсэн байхгүй юу? Хэрвээ бүр улирлын эхлэлээс энэ хүнд эрх мэдлийн өгсөн байсан бол за ийм хүнийг аавна би ядаж дор хаяж ийм 2 сайн холбогчтой байна. Дараа нь би 3 номер дээр тэрийг янд ингээд энэ дээр Касенс энэ номер дээр ирнэ. Скрап ирэх юм бол ингээд энэ хүн өөрөө бүрдүүлсэн бол шал өөр байж чадхгүйсэн баха. Тэнгүүт ингээд бүрдүүлсэн ийм ростер дээр ирчээр чинь одоо плей-оффын 3 тоглолт нь ямар ч өөрчлөлт байхгүй биш тоглолтын 3 биш ээ 5 тий. Тэр бол уур амьсгалтай холбоотой. Тоглоомч дээр хамгаалчгүй дасгалжуулагч нь ингээл хамгаалтан дээр одоо ингэж үзээ эпс ингэж тоглоод байна ингээ тий довтлогон дээр манайхан ингээ хитрхи ойлгомж тавшин би одоо яг үндэ нарийн ширийн дээр такт мактын сайн мэдэхгүй л байна л та. Гэтэл яг миний ажилласаар ямар ч өөрчлөлт байхгүй. Тэгээд нэмээд Нето дасгалжуулагч ч өөрөө эпсийн дасгалжуулагч байсан юм шүү дээ. Хин юу хийж чаддаг тэр ростроос бол энэ бүрэлдэхүүнийг их өөрчлөгдөв шүү дээ. Нэмэгдсэн гэвэл Карник л нэмэгдсэн байна. Гэтэ энэ хүнд ингээ хамгаалтгүй тоглогч нар авчирч өгчөөд эдрийг хамгаална гэдэг яах вэ? Надад жоохон би зүгээр Нето коучийг өмөрөө жоохон харгас санагдаад байгаа байхгүй энэ хүнд хандж байгаа байдал. Одоо ингээ сошиал дээр ч гэсэндээ бодонсын асуудал юунд байна вэ гин гурт ингээ дасгалжуулагчөө багийн эзнөө те тоглогч нар уу гэл ингээ маш олон санал асуулгын төр өчигдрөөс эхлээд яваад эхэлсэн байна. Эхнэх хүмүүс Нето коуч гэсэн харагдчихлээ. Гэтэ одоо би Нето коучоос очиж тэн талаас ярилцлага аваад ийшээ ирээд Эрдэнэ Баясгалан дасгалжуулагчлаас ярилцлага аваад 2 богийн дунд ингээ яваад харахаар энд FC уур амьсгал бүр шал өөр. Үнэхээр супер. Яг өнгөрсөн 7 хоногт миний бодож байсан юм юу байсан гэхээр за FC юу яагаад ийм чухал үед дасгалжуулагчаа халчваа. Тэгээ нөө дасгалжуулагч мууши хоёрын хоорондох юмыг бид нар нэг 2-7 хоног дамнаад ярьсан тий. Тэгээд би энийг нь буруу шийдвэр гэж бодож исэн чинь яг үндэ халцны дараа тэмдэлт нөгөө тал нь бүр ингээ уур амьсгалаа бүр ингээ амар гоё өргөөд баг нь бүр үнэхээр өөр байна лээ шүү. Тэгэн гурт нөгөө талд очиод бодос дээр очиод харангуурт Скрап Касенс хоёр ч хоорондоо юм ярих хүсэхгүй шүү дээ баг. Тэгээ нэг юм Монгол тоглогч нар нь жоохон бас Касенсыг ингэж тоглоод байгаад нь урам уурсан юм шиг. Тэгээ нөгөө яг төгөлдрийг 4-р үед л ингээл биеийн хүрсний дараа гаргаж ирээд ингээд Нето коучд гол буруу өгöd байгаа зүйлс тэрэн дээр байгаад ах шиг байна л та. Тэгэл хэцүү л баг л та яг ингэж улирлын турш байхгүй байсан нэг том тоглогч те. Магадгүй Касенс шууд плей-офф дээр ирэнгүүтээ хөвлбөр бүх юмыг заагаад ичж болно шүү дээ. Тийм. Ихтгэлээр те. Яг үнэ. Яг нэг тийм эрх мэдэлтэй дасгалжуулагч биш тоглогч хүрээд ирэхээр багийн уур амьсгалд бол нэг сайн юм биш байна. Эпс эхлээсээ дуусах хүртэл яг энэ ростроор ингээ явцсан дасгалжуулагч нь солигдсон. Тэгэн гурт бодос үйлчлэрлийг өөр бүрэлдэхүүнтэй эхлүүлсэн. Дундаас нь 3-3-ийнхаа орж ирсэн. Сүүлд Касенс орж ирсэн. Касенс бол Нето коуч руу яаж ууралдаг гэдгийг бид нэр одоо тэгээд та нар ч гэсэн харсан мэт. Тэгэн гурт ингээ дасгалжуулагчид ажлын хитрхий заагаал тэндээс ч ингээ гээл эндээс ч тэг гээл ахаар хүн бас тайван ажиллаа их нөхцөл байдал бүртгүү Мөн дээрсэн Касенс илүү хэрэг мэдл өгчөөд байна гэдээ бас тэгээд дээ шүү дээ. Тэнд бол нөхөр Касенс өөрөө юу яг яасан юм бол? Үгүй надад одоо Нетог хэлсэн. Касенс өөрөө яагаад тоглохгүй? Би бол Касенс дээр нэг ийм мэдээлүүд байгаа. Филиппины Fabricers гэдэг нэг баг байна. Тэрэн дээр Commissioners Cup буюу комиссарын цом гэдэг тэмцээн явагдаад 4 сарын ихээр тун удахгүй плей-оффын тоглолтууд нь явагдав. Тэгээд тухайн баг яасан бэ гэхээр бидний сайн мэдгч Авил Макки одоо Шахтан дэ фулийн гол дүү. Тэнгүүд нэмээд Кеннет Фарид тэгээд Демаркс Касенс гэсэн 3 тоглогчоос сонголт хийхдээ Касенсыг хамгийн өндөр магадлалтай гээд бараг зарлчихсан. Тэгэхээр яасан байх нь? Эрт тусгаад эрт явах гэдэг болох уу? За одоо гэрээний талаар ярилцъя. 2 сарын Касенсийн гэрээг бид нар мэдгүй те энэ бол амар өндөр нууцтай те зүгээр өмнөх дугаарууд дээр дандаа шуун бид нар ярьсан те 1 сарын $100,000 те. Тэгээ ер нь бол бидний хамгаар нэг 700 ингээд нийтэн бодоод үзэхээр нэг 1.5 тэрбум тийм. Тэгэн гурт 2 сарын хэрвээ баталгаад гэрээтэй Касенс байх юм бол 1 сар Монгол тоглолцоод 2 сарынхаа мөнгийг аваад нутаг буцаж болно. Гэтэ энэ бол хамгийн муухай хардлага шүү. Бас хардлага байж болно шүү дээ. Тэрийг үзэгчд маань сайн ойлгоорой. Зүгээр энэ баг баталгаад гэрээ гэж бол 2 сарын баталгаад гэрээ. Хэдийн хоног тоглосон ч хамаагүй 2 сарын салхи. Үгүй чи тэгж амархал төснө үстэй. Би өөрөө жүгээс багтаас тийм уу зүйл хийн гэж юу одоо өөрийнхөө нэр хүндийг бодсон ч тэр тийм хийн гэж одоо өнгөрсөн жил хийцэн шүү дээ. Өмнөх үлрэл ирээд өнгөрсөн жил бол хийцэн шүү дээ хөлгүүд эсрэг. Касенс хийцэн гэхгүй.
өмнөх хөлрөл чинь за анхны удаа ирлээ. Хоёр дахь хөлрлөө ирээд дахиад ийм нөхцөл Тэгэл нэг гэвэл тэр хүний хувьд бол бүр үнэхээр бид нар авч хэлжсэн шүү дээ. За энд ирээд хэрвээ Cousins-тэй баг авраг авч чадахгүй бол Cousins дэлхийд даяар баг одоо шуух багч гэж хэлжсэн. Анзаарлаа тий. Яг үнэндээ Embiid бүр супер Cousins шиг ийм айгүй намтартай ийм өндөр зэрэглэлийн тамирчин одоохонд бас манай Монголын лигт яг тоглох нь болсон уу тий. Манай Монголын лигт миний хувьд бол зүгээр ингээд хамгийн дээд түвшний төгөөнөр нь саяны Майнерсдаг Мартинез ч юм уу тий. Embiid доктортой тоглосон. Гэтэ хараагүй сайн уу сайн. Энэ л өндөр тамирчин бол одоо одоохондоо баруун Монголын лигт хамгийн юм болсон. Эсвэл түүнээс дээш болчихно ингээд нэгт багийн уураас хойш тэр ингээд хоёрт манай лигийг бас нэг жоохон дорд үтсэн хандлага гаргана тий. Их мэтлэн зүйлс. тэгээ бас нэг Chadwick шиг юу гэдгийг гадаад дудаан тоглоогүй анхны одоо мэржлийн карьер нь Монголд эхэлж байгаа ч юм уу. Ийм тоглогч нар байвал бид нар нэг ингэж албаар хоёр алдаа хийж өөрөө суудаг биш. Харин нэг өөр өсөлтөө үүсэх байна. Одоо би одоо цалингийн цэс ярьдаг шүү дээ. Үнэхээр ядаж легонор тоглогчдор дээрээ цалингийн цэстэй болчвол юмс гоё. Тэр болно. Инээс нэг те ойрын 5 6 жилдээ болж л таа. Тэг ирээдүйд ойрын ирээдүйд. Тэгэнгүүт яг хөө зөвхөн Cousins-ыг ингэж уул нь эрэхт нь үнэхээр гоё те бид нарт ингэ NBA-ийн тогложсэн супер дэлхийн авраг олимпийн аврагыг ингэ хажуунаас нь харна гэдэг гоё. Гэхдээ тийм үнийг яг тэр 4 5 дахь алгаа хийгээд суухад сая яг плей-оффын өмнөөс Харрис Монтрел Харрис ирэхэд айгүй ойрхон байсан шүү дээ. Бүр хоёр багтай. Боловсон сүүлд за Майнерс бол бараг л миний сонсноор бараг л заа зүдээрээ тохирсон байж гоод нөхрийн асуудал гарч ирээд болсон. Ерөө Харрис ирсэн бол бас ямар хөө авах юм бол. Бас юм шүү дээ. бас Тэгээ Cousins-аас бол одоо карьерууд арай л өөр замдалтай тамирч шүү дээ. тэгээд одоо энэ чиглэлд цуурлан маргааш юуны сурвал. Маргааш суултаа. Тэгээ ер нь яг хоо Демаркус Cousins Монголд хоёр үлрэл тоглосон. Гэтэ тэр авраг авч чадаагүй гэдэг яриа байвал бас. зөвхөн бид бол манай лигийн лиг ямар лиг тэгж бод. Гэтэ яг хоо статын ороод харахад муу янгууртгүй Cousins ийм тоглогч болсон юм уу? Тэгэл одоо яг ч үстэй Cousins-аас гадна одоо Kerry Walker ч юм уу хэмч үдээ олон улсад тэгээ ялангуяа Америкт нэртэй байсан тийм тоглогчид манад бол цөөн гоолууд ярьлаа шүү дээ. цааш нэр буцаад NC тоглолт. Тэгээ хөгжлийн лигийг блоккор тэргүүлдэг байсан тамирчид нь ирлээ. Хөгжлийн лигийн онооны лиг дээр ирлээ. Хөгжлийн лигийн аврагууд нь ирлээ. Одоо бас л байж болох сайн лигонорууд ер нь бол ирчлээ шүү дээ. За яг талаар ярилцгаа. Хагас шигшээ тоглолт руугаа эргээд Carrick за тэгээд амар ярьж. эсвэргээрээ SJ бас үнэхээр гайхалтай бас эргэн эргэлтийг хийлээ гэж бол харж болно. Тэ яа тэгэхээр хамгийн ихний тоглолт дээр SJ бас хожил байгуулад 1-0 байсан хэдиж 2-1 болтлоо 2 тоглолт дараалаад хожигдол амссан шүү дээ. Тэгээд бас 5 дахь тоглолтыг гаргаж чадсан нь бол сэтгэл зүйн хувьд бөгөөд ур чадвар үед маш гайхалтай байсан болов уу гэж харж байна. За тэгээд SJ-ийн талаар бас ярилцъя л та. Carrick. Во. Онцсан. Нэр үнэхээр нэг тийм зүтгэл хүнийг те талбай дээр яаж тэгж ялгаруулж харагдуулдаг вэ гэдгийг л ерөөсөө Carrick-аас харж болохоор байна. За одоо энэ амар чухал 5 дахь тоглолтын дараа та хоёр нэг өнгөрсөн 7 хоног хийгээдсэн хэрүүл эцэслэгдэх үү? Юу? Эпс бодосыг Монгол тоглогч нарын хэн нь илүү тогтвортой вэ? Эцлэгдэх үү? Окей, би бол хөлийн жишээрх уучлаарай. Уучлаарай. Ямар зөрүү төв. Цоогүй зөрүүд биш. Цооролт эпс гарсан ч яг үндэ тэр хувь тамирчдын одоо тий үнэлэмждэр бол минийх өөрчлөгдөх. Батбаян саруул эрдэнэ. Тэгэхээр харин түрүүн туйлаа гаргалгаа нь хэлсэн шүү дээ. Эпс хамаагүй гоё тоглоод байгаа. Би өмнө нь хэлсэн. Тийм бодос муухай тоглоод байгаа. Үнэ. Гэтэ за би яг мөнхийн хувьд бол тамирчтай тоглуулж чадахгүй байна л тэрнээс шуурч чадахгүй Тамирч тоглож чадахгүй байна. тоглож чадахгүй байна. Тэгэд гол нь бас одоо яг цорлын 3 дахь тоглолтын дээр бодонс юугаа хөвжлөө 2 дахь хөвжлөө авдаг тоглолт шүү дээ. Нэг биш уучлаарай эхний хөвжлөө авдаг тоглолт. Нэг 2 дахь тоглолт гэсэн үг байхгүй. Тэн дээр Cousins тоглохгүй байхад Scrap-ын ч өөрөө дайраад нөгөө хэд ч гэсэн ингээд хинээс ч хамааралгүй те. Тулга гой тоглоод ингээд багийн бүх тамирчид айгүй жиг оролцоотой байж ингээд хиндэж найдахгүйгээр хужил авч чадсан байхгүй. За 3 дахь дээр Cousins ирлээ. Одноосоо 2 дахь хужил дээр тэн дээр бол Эпсийн нэгт өөртөө жоохон Cousins-аас эмээсэн ч юм уу те хинч нэг олигтой тоглож чадаагүй бодон сойдсон. Тэгэл 4 дахь тоглолтоос нэг жоохон биеийн тавирал бэргийн гараад бүх юм ингээ Эпсээс асуудал болчихж байгаа. Надад бас Carrick дээр бол үнэхээр бас гайхалтай санагдсан. Яа харахгүй тэр хамгаалт
тэгээ дээрээс нь төвийн тоглогч те тэгээд хамгаалал цайтай байна гэдэг бол үнэхээр гайхалтай зүйл гэдэг одоо бид бүгд харлаа шүү дээ. Бүх зүйл рүү л явж гин тэгээд чөлөө шийдэлтийн ар болгоноос заавал өсөрч очиж гин тэг ямар нэгэн боломж гаргахыг бүр үнэхээр чин сэтгэлээс хүсэж байгаа гэдэг нь бол бүр харагдаж байна л та. Тэгээд хулангийн хэлсэнчлээ Карник бол бас гаргах л болоогоо болохоос шүү бас өндөр хэмжээний тоглогч юу гэдэг нь бол үнэхээр хичээл зүтгэлээр нь бас гарч ирж байгаа юм болов уу гэж бас харагдаж байна. Тэгээд Карник Харрис хоёроос үнэхээр хоорондоос гоё зөгцөж байгаа санагдаж одоо энэ 5 дахь тоглолтод Харрис Скраб 2 21 оноо аваад бага оноо авалт хаалтаар тэргүүлчихэж байгаа. Тэгээ Харрис бас айгүй сайн байлаа шүү дээ. Гэтэ Монгол тоглогч нараас мөнх хоёр бүр үнэхээр солиотой байсан. 16 минут тоглосон байна, 7 оноо авсан байна. Чөлөөт шидэлт нь 100% та 2-оос 2, 3 шидэлт нь 1-ээс 1 шидсэн. Тэр нь орцсон 100% та, довтлогоо нь ингээд 100%. Өнгөрсөн тоглолтын 5-аас 4-г шидсэн шүү дээ. Бас 80%. Тэгэн гурт за Харрис Скраб 2 дээр л яри те. Нэг нь хас хар байгаа, нэг нь нэмэх 13 байгаа. Тэрээс хамгаалалт хожил авчирдгийг л Эбсийн яг энэ 5 дахь тоглолт бүрэн ухаараа харуулсан. Бүр хамгаалахгүй тоглогч гэж талбай дээр байхгүй. Үлзий орших өндөр оноо аваагүй. Гэтэ үлзий орших талбай дээр нэмэх 17 байсан. Сүүлийн ялангуяа тэр хоёр хожигдлын дараачаас дараас хоёр үж дөрвөл нэр үлзий орших минут гой тогтмолуудад өгч байгаа юм байна. Ягаад ч тэр хожигдсан тоглолт дээр Эрдэнэ яг үндэ плей офф бас л тоглох бол биш шүү дээ. Яг үнийг л хэлэхэд тэгээ гайрд нь бас нэг багийн уур амьсгал дээр бас нэг жоохон асуудал байгаа гэж яриалгаа. Тэгэл ерөөсө тэр бүх асуудлыг үлзий урших гараанд гарсан үлзий урших 30-аас дээш минут тоглоход Эбсийн тэр одоо хэцүү проблем бүх асуудлыг шийдэгчиж байгаа юм тий. Үлзий урших гэхдээ яг за 3-аас 8 шидэд нэг ч оруулаагүй. Тик офтой. Тэгэн гуртаа 7 оноо 3 бөмбөг таслалт 8 дамжуулалт. Тэгээд энэ 8 дамжуулалт бол үнэхээр гоё. Одоо тэр Саруул Эрдэнэ хоёрын бас ойлголцол нэг юм гоё байгаа. Хоёулаа урч өмнө тоглогч шүү дээ тий. Тэгэн гурт Касенсиг тэр Скраб ихний үед 1 конотой, баг 2 дугаар үед 1 конотой явж ирсэн үү? Ингэж тоглосон. 1-р үед оноо өгөөж гоод 2 дугаар үед төгсгөлт баг зэрэгэл нэг тоглолт. Скраб бас яг өнгөрсөн хэдэн тоглолт шигэ бол байгаагүй шүү дээ. Тэр хас Касенстэй нэг ижилхэн хандлага гаргаад тий ерөөсөө нэг дайрахчгүй бөмбөгнөөсөө бүр зүхтааж бутаагаал тий скрач өмнө яадаг вэ бөмбөгөө би өөрөө ингээл дуудаж авч байгаа л дайрдаг тоглогчтой өнгөрсөн тоглолт ерөөсөө тийм бүр тойлоо явуулсан болов тэр нөө тоглолтын дараах тэр бичлэг Касенс багийнхныгаа цагинж байгаа бичлэг бол бас амар хэрэгсэл харагдчихлээ шүү дээ. Лиггүй юу тэр нөгөө Порто Рикогийн лигт багийнхан руугаа ингэж хашгирч ийн Касенс юм байна гэ тий Монгол ирээд энэ нь бага алахгүй байгаа гэсэн тэгэл бас нэг юм Касенс тэгж багийнхныгаа загнах ирэх байгаа юм. Эрхийг нь өгсөн юм шүү. Үгүй эрхийг нь өгөөгүй байсан ш тэр хүнд яг хамаатай юм. Тийм. Үгүй ерөн зүгээр чи ингээд хувцас хөрөөнд сууж илаа гэхэд те би ингээд талбай дээр 38 минут өвтлээ зүтгээд байж хахад ингээд албаар хоёр алдаа хийгээд эртхэн амрыгээ суусан тоглож намайг ирээд загимтгүй. Тэгвэл Касенсийн өдөөс юм илж чадах үндэ байхгүй. Багийн эзэн чадахгүй, арын албач чадахгүй. Тэгэхээр л наадах чинь амар муу юм бол. Асар том эго байгаа байхгүй тэнд чинь. Хин юм хэлхий. Хин хамгаалагч шаардлагатай тийм байна. Нэтокоч хүртэл яг үндэ бүр ингээд амар төвчээртэй хүн байгаа сте бүх юм төвчээл байж идэг. Үнэхээр гэр бүл нь байгаа тултаа л тэр хүн нэг галзуурчихгүй байж байгаа. За дараагийн тул одоо цувралын яг өнөөдөр явагдах тоглолтод аль нь хоцсох нь бол хийж идсэн. Маргааш нь уу? Маргааших тий. За битгий хэцүү юм асууч л. Тийм нэр халзаах нэг ганц тоглолтод хичээгээд 7 дахь тоглолт гаргачихаасаа нэр. Бид нар амттай цуврал үзмээр байна. Тийм 7 дахь тоглолтыг үзмээр байна. Тий зөвөр үзэгчийн хувьд л тий 7 дахь үзмээр байна. Тэгэхээр үнэн гэвэл бодис байдлыг харахад бол үнэхээр бодсон содон зүгээр харагдаж. Браcket харагдаж байна. За хаан шонхроод хасын үлгүүд 2-2 болох боломжтой юу? Яг 2-2 болцсон бол хэдүүлээ магадгүй гэж харах юм тий. Гэхдээ мэдээж энэ цувралын гол фаворит нь хинээс ч асуусан хасын үлгүүд шүү дээ. Тэгээ хасын үлгүүд том зүйлийг зорж байгаа. Ер нь бол төлөвлөгөө нь бол маш эрт цувралыг дуусгаад эртхэн финалта тий гараад ирэх финалаа ч гэсэн ер нь юу гэдгийг одоо маш өрсөлдөөнтэй тэгж дуусгаад бисэлийнхээ бэлтгэлд орол гэсэн нэг юм тооцоотой байгаа болов. SJF сэлэн бодонс дээр болохоро 7 тоглолт гараасаа гэж хүсэж байгаа. Зөв үү? Үзэгчийн зүгээс. Тэгээд хүсвч хясна гэдэг нэг үг байгаа шүү дээ. Юу болох юм байна тий? Яарташ 75% магадлалаар 5 дахь хожлыг авсан баг хожих магадлал өндөр гэж бас бид бүгд яриад байгаа. Юу болох нь хамтдаа харцгаая. Тэгэхээр чин маргааш хожиж хэрвээ бодон сойчих юм бол Монголын нөхцөлтийн чинь бараг 50% болчих юм шүү тий? Статистикээр магадгүй. Тийм. Гэхдээ Монголын лигт
Тэгэхээр 75-аас доошох магадaltaй. Цуврал 4-1-ээр хоцсон тохиолдлууд бас байгаа хөө. Тийм. Тэгээ шууд 5 тоглолтын хоцсон баг нь гарсан. Тийм учраас тэр үзүүлэлт 70-аас ч доош байх магадaltaй шүү. Яг олон улсын FIBA-гийн сагсан бөмбөгт бол бүр 80-аас дээш өвтөдөг. 5 тоглолтод хоцсон баг, 5 дахь тоглолтод хоцсон баг 80-аас 85%-тай дараагийн цуврал руу, дараагийн шат руу гардаг. За тэгээд бид бол тест эсрэгээрээ. боломжит хуваарууд харагдаж байна. За мэдээж 3 сарын 27 оны 19 цаг 10 минутаас SG Сэлэн Ботонс хар эсвэл хож гэдэг цуврал байна. За тэгээд эсрэгээрээ өнөөдөр 3 сарын 26 19 цаг 10 минутаас бас болчихсон байна. болчихсон байх тоглолтууд бас харагдаж байна. За тэгээд За мөн бас яг үзэгчд хэлэхэд лиг яг хизээ дуусах вэ гэсэн хүлээлттэй асуулт үзэгчд байж магадгүй. Холбооны удирдлагуудаас өгсөн мэдээлэлээр бол юутэж 4 сар дотор дуусна. Цуврал хэд гарсан ч аль болох шахаж явуулна. 5 сар. Ер нь бол юу яагаад байгаа шүү дээ. Одоо өмнөх цувралуудыг харахад 72 цаг боллоо. Дараагийн цуврал шууд эхлэх хэрэгтэй. Тэр 2 баг хоёулаа бэлэн байгаа бол тийм. Энэ 7 хоногт магадгүй хагшигш 2 цуврал хоёулаа дуусч чинь ер нь бол гаргал. Тэнгүүт дараа 7 хоногт шууд финалийн цуврал эхэлнэ гэсэн. Тэгэхээр ер нь BCL-тэй давхцуулахгүй BCL 3-3 ахаад дотоодын одоо төрсөн нэг холбооноос зохион байгуулдаг өсвөрийн тэмцээнүүд ч юм уу те лигүүд гэсэн маш олон зүйлс байна. Хаан шонхроо түлхүүд хоёрын 7 дахь тоглолт 4 сарын 3 гэж харагдсан тийм. 4 сарын 3 гингүүт тэрнээс 72 цаг 4 сарын 6-нд эхлэхэд бараг 4 сартаа багтаад дуусчих юм байна дөө. Тэгээд бас нэр үзэгчтэй. Тэгэхэд 4 сарын 1-ээс 3-3-ын Азийн авраг эхлэж байгаа шүү. Ингээд 3-3 үйлрэл албан ёсоор эхэлж байна. Тэгээд бүрэлдэхүүн зарлагдсан байсан. Тийм. BCH Knights баг-аас талаар хэл дээрээ тэгээд нэвтрүүлгээд дуусгацсан. Тийм. BCH Knights баг-аас 3 тоглогч, Сугарчир, Ганбаатар, Чинхутаг. Майнерсаас бол ирсэн. За энэ багийн потенциал. Гэхдээ надаас уу. Чамаас тас. Өөр хинээс асуух. Тэгээд яг бүгдээрээ л 3-3 бас тодорхой хэмжээнд тоглосон туршлагатай амирчтэй. Болко бол бүр одоо Ахан Кинг Гана гэдэг хүчтэй Болкогийн тоглолтог байсан одоо нэг хальтхан тоглож байсан амглан баг нь бүр Цэрэгч гэдэг хүчтэй ялчгүй бас тэгээ за Чинхутаг бас 3-3-т за өнгөрсөн жил Баян Хайрхан багуудаас Баян Хайрхан гэсэн багаас тоглож байсан. Сугарчирч өөрөө тэр урд 50 онд бас 3-3 өндөр амжилт. Тэр яг нуруу байна уу, шидэлтэй байна уу, залтай байна уу те. Тэгээд Ганбаатарын хувьд 3-3 туршлагатай юу ярих вэ? Харин бусд багуудыг гэж харах юм бол бас л айгүй сайн болтгонууд л. Хятад, Япон, Шинзланд, Австрали, Монгол гэсэн Азид бол яг фаворит болох те топ 5 баг л байгаа. Тэр манайхын бүрэлдэхүүнтэй нөгөө төр бол айгүй чанга бүрэлдэхүүн байгаа. Таиланд энэ ч бас эвгүй. Тийм. Таиланд ч бас нөгөө Чукрааматай лиштэй те эвгүй баг. За эмэгтэй төр гэх юм бол Нарангоо, Ариун цэцэг, Хулан, Анд үүсгэсэн дуртай. Гэхдээ үзэгчтэй дуулах гээд тэр FIBA-гийн сайтн дээр орцсон байгаа бүрэлдэхүүн солигдож болно. Саний миний хэлсэн 8 тамирчин солигдож болно. Тэмцээн эхлэхээс 3-24 цагийн өмнө гэдэг баг шүү. Бүрэлдэхүүнийг сольж болдог. Тийм учраас тий сая Австралич гэсэн яг бүрэлдэхүүн зарлагдахад тийсвэр бүрэлдэхүүн байсан. Одоо ингээд миний баг мэдхгүй дөрвөн тоглогч байл ингээд залуухан. А тэр дөрөв яг тэмцээн эхлэхийн өмнө туршлагатай Wilson, Wheatle ч юм уу те тэр дөрөв болоо солигдохыг ч үүсэхгүй. Тийм тэгээд 24 цагийн өмнө нэрс өгөөд хэрвээ тэр хугацаа өнгөрлөл бол тухайн дөрөв тоглогчоос өөр тоглогч ингэж орлож орох боломжгүй. Тэгэхээр дэлхийн авраг, Азийн аврагч гэдэг юм уу ийм том тэмцээнүүдэд ямарваа нэг тамирч оролцох боломжгүй бол гуруулалт байна. Одоо яг зүгээр ингээд төсөөлөхөд штэ. Бодос хожигдчих юм бол зурал дуусчих юм бол ананд тийш орохч үүсэхгүй. Яг үнэ. Наатаж л хүлээгээд. За тэгээд нэг хөл хандав. Чи тэгээд бодосыг хожигдсон. Үгүй ер нь зүгээр штэ. За бодлоо. Хэрвээ за боли эпс жигдэх юм бол дүлгөөн ч орж магадгүй. Тийм штэ. За. За тийм ямар ч тач өнөөдрийн ярилцах цаг маань дууссан байна. Тэгээ маш гайхалтай мэдээллүүдийг хуваалцсан та гурудаа маш их баярлалаа. За тэгээ эх 7 хоногийн хувьд бас магадгүй SG Apes болон Сэлэн Ботонсын аль нэг шийдвэр бол шийдэгдсэн байх болон за эсэргээрээ хаан шонхрууд болон хасын хүлгүүд магадгүй финалийн шатанд бас аль нэг нь гарсан байх болов уу. Тэгээд эх 7 хоногийнхоо дугааруудаар эргээд уулзцгаая. Энэ хүртэл үзсэн үзэгчдэд баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр M-Bank, Top Motors болон KFC нар ажиллаа. За тэгээд өнөөдөр хамтдаа сонирхолтой онцлог мэдээллүүдийг ярилцсан 3 хөтлөгчдөө баярлалаа. Эх 7 хоногийнхоо дугаараар эргээд уулзцгаая. Баяр таа.